Газар зохион байгуулалт геодез зураг зүйн газар үзүүлж байна. Газар зүйнээр түүхийн түүчээ. Улс болгонд газар нутгийн нэр бол одоо геодезийн байгууллага, эдээд зураг зүйн байгууллагт байдаг. Өдөр тутмын хэрэгжилж байгаа газрын зургаараа газрын одоо нэр ашиглагдаж явдаг. За газар зүйн нэрийг бол хүмүүс юу гэж боддог вэ гэхээр зөвхөн одоо газар орны нэрийг л одоо уул нуруу толгодыг нэрлэснийг газар зүйн нэр гэж үздэг. Гэтэл одоо газар зүйн нэр гэдэг бол зөвхөн газар орны нэр биш, аймгийн нэр, за сумын нэрээс эхлүүлээд гудамж талбай нэр, хөшөө дурсгал хүртэл бол хүн гол гарих уул нуруунаас гадна энэ бүхэн бол газар зүйн нэрийн асуудалд бол орж явдаг. Монгол орно хөшөөдийн зураг гэж байсан. Бүх хөшөөд бол газрын зурагтай байсан. Манж нөхдүүдээс удирдах байсан. Өөрөөр хэлбэл манжийн одоо Монголыг хариуцсан яам гэж байсан. Тэр яамнаас бол тусгай мэрэгжлийн хүмүүсүүд хийдэг. Тэр нь бол газрын зурагчид гэж байгаагүй, хөшөөний зургууд үйлдвэрлэгчид гэж нэрлэдэг байсан. Сургуулийн хэд газрын зургуудыг гэгэрлийн яам гэж байсан. Дээрүүд гэгэрүүлэх яам гэж 1927-28 оны үед багш нар хийж Шимков гэдэг хүн түүнд удирдамж болж байсан. Тэр хүний удирдлагын дор зохиогоод сургуультанд хэрэгжилж байсан. Газар дэлхийн зураг гэж байсан. Дэлхийн одоо хагас зүүн баруун гэсэн хоёр чиглэлийн одоо хуваачсан газрын зураг байж байгаа. Тэр хэрэгжилж байсан. Засаг захиргаанаас цагаан зураг гэж гарч ирсэн ийм зургуудыг хийгээд Герман улсын Лайпциг хотноо хэвлүүлж ирсэн байгаа. 1944 онд Мурзаев гэж газар зүйн хүн 2 саяна зураг хийсэн. Энэ газрын зургуудын орсон нэрнүүдийг бол хуучин газрын зургуудаас л одоо бүрдүүлж авсан байдаг. Нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд энэ газар зүйн нэрийн асуудлыг маш өндөр тавьж үздэг. За 1959 онд анх одоо газар зүйн нэрийн шинжээчдийн бүлгийг байгуулсан. За 1967 онд бол Женев хотод анхны одоо их хурлыг хийж дэлхийн улс орнууд бол улс орон болгон газар зүйн нэрээ өөрсдөө одоо хадгалж, хамгаалж, стандартчлах, за улс орнуудын хоорондын харилцаанд үнэн зөв нэрээр одоо нэршиж ирэхийг одоо уриалсан байдаг. За улс орон болгон өөрийн орондоо одоо үндэсний зөвлөлийг байгуулах шаардлагатай гэсэн зөвлөмжийг өгсөн байдаг. За манай орны хувьд бол бүр 1949 онд бол анх газар зүйн нэрийг дур мэдэн одоо өөрчлөх, хориглох тухай, 61 онд бол комисс байгуулах тухайн үе одоо сайд нарын зөвлөлийн тогтоолууд гарч энэ газар зүйн нэрийн асуудал дээр маш их анхаарч ирсэн. Сайд нарын зөвлөлийн 280 дугаар тогтоол гэж гарсан юм. 80 оны 8 сард энэ Сэдэнбол даргын шууд санаачлахаар гарсан, даалгавраар гарсан ийм тогтоол. Монгол улсад хот суурин газар нэлээд бий болж байна. Эрдэнэ тархан гэдэг энэ тэнд үйлдвэр шинэ хотууд бий болж байна. Хүн амын хөдөлгөөн их боллоо. Газар нутгийн нэрийг янз бүрээр нэрлэх болсон байна. Сангийн аж ахуй ялангуяа дижээлийн аж ахуйнууд ирж газар их хагалдаг болж байна. Ийм юмнаас болоод газар нутгийн нэр солигдох, мартагдах, шинэ нэр өгөх явдал замбраагүй болох нь энийг зэгцэлгэж Сэдэнбол дарга сайд нарын зөвлөлд өгснөөр 280 дугаар тогтоолын дагуу надад үүрэг өгөгдсөн. Сайд нарын зөвлөлийн орлого дарга Лувсан гомбын гар үсгтэйгээр бичиг ирсэн. Түүнийг улсын төлөвлөгөөний комист ажиллах, гүйцэтгэх үүргийн дагуу техник эдийн засгийн үндэслэл хийж батлуулж тэгээд би ажилд орсон. 1981 оноос 84 он хүртэл 84 оныг дуустал гүдээхээр ажиллаж байсан. 84-өөс 88 он дуустал өнөдөө боловсруулалт хийсэн ийм хийж байсан. Бас улсуудыг татаж оруулна. Жишээлбэл намын төв орооноос аймаг хариуцсан зохион байгуулагчийн нэг хүн байдаг. Сайд нарын зөвлөлөөс манай зохион заавар хэлцтэй аймаг хариуцсан зохион байгуулагч гэж хүн байдаг. Тэр улсыг заримдаа оруулдаг. Аймагт гэдэг зураг зүйн газраас хүмүүсийн нэг хүн энэ яваад аймаг дээр очиж аймгаас баг үрдүүлж яваа сумаараа явдаг. Суманд очиод газар нутгийн нэр сайн мэддэг 1-2 өвгөн олж авна.
Тэгээд машинаар бүх нутгийг хийсэндээ эндээс 100,000 зураг, 50,000 зураг хоёр авч очоод тэр хоёр масштабаараа зураг нэрээ болгодог. 90 нэрийг бол 100,000 масштабан дээр болгосон. Масштабтай зурган дээр болгосон. 100,000 зураг нууц байсан учраас сүүлд нь аймаг сумуудад хийвлж өгтөө масштабыг авчихсан юм. Хуваарийг аваад ерөөсөө цаасандаа зургийг хийлээд өгчихсөн. Ийм учиртай. За газрын зургийг тодруулахдаа бид яаж яасан бэлээ ГД зураг зүүн газарт газар нутгийн нэрийн групп гэж байгуулсан. Тэр нь бол 13-4 хүнтэй дор нутгаас эхэлсэн. Сүүлдээ баруун зүгийн аймагуудад очсон. Энэ тодруулалт хийгээд явж явахт бол хамгийн хэцүү нь Баян-Өлгий аймаг. Ягаад тэр ихтэй зэрэг уугуул хүн гэж байдгүй казак маягтай нэрнүүд өгчихсөн. Тэр болгоны батлуулахад өгөхөөр их маргаантай байлаа. Хамгийн сүүлд нь Улаанбаатар хотын газар нутгийн нэр Сэлэнг аймаг хоёр тонож үлдсэн. Сэлэнг аймаг хүний хөдөлгөөнд нэрээ мэддэг хүн бас зарим газраас өөдөө зарим газар нэр нь олон янз болчоод нэлээд төвөгтэй байсан. Тэгээ энэ Сэлэнгэд энэ төр чи бас явж явахад энэ ямар газар вэ гэхээр 500-ийн файл, 1000-ийн файл гээд тэр аюу улсад нэрийг мэдэхгүй. Тэгэхээр зэрэг энэ цаашдаа хөвсчих юм бол тэгээ яг сүүлийн файл гэдэг нэр нь алга болоод 500-т 1000 тентэр гиссэн ч юм уу байж байгаа. Ер нь Сэлэнг аймгийн нэр нэлээд хүнд байсан. Тэгвэл Сэлэнг аймагт нэг их сайхан юм байсан юу гэхээр түүхэн Сэлэнг аймгийн нэр их олон орсон, газар нутгийн нэр их олон орсон байдаг. Одоо 1727 онд Манжийн хаан, Оросын хаан хоёр улсынхаа хөлийг тогтоох гэж буурын гэлцээ хийсэн гэл. Тэгэхээр Манжийн төрөл шашны хамсаж эхлээд монголчуудын нэрсийг бүгдийг өөрчлөх энэ зорилттой байсан. За тэр нь бол тэднэрийнхээ хувьд бол амжилттай, монголчуудын хувьд бол нэлээд гамшигтай үр дүнд хүрсэн. За энэ өөрөөр хэлбэл нийт монгол хүмүүсийн нэрийн 90 гаруй хувь нь бол одоо төвд нэр бол одоо өрцсөн. Түүхт газруудаа зарим нь бүр мартцсан байна. Монголын нууц төвчөнд нэр нь дурддагдсан, тэр нэр нь нэг жаахан өөрлөгдсөн газруудыг одоо бүр мартцсан. 1204 онд 8-ны Таян хаан Чингис хааны эзэмшил газар халдаж довтлолт орж ирэхэд Дорн зүгийн цөв монголчуудын зэвсгийн хураай гээд довтлож орж ирэхэд Чингис хаан угтаж тулалдсан тэр хүчрэг дайсныг одоо бүрмсэн бут зогсон нахуу хүн уул гээд бол одоо Булган аймгийн Дашин шилэн суманд байна. Одоо нэг Лахбаян гээд нэрлэчихсэн. Тэнтийн том тулаан болсон Монголыг нийтэх сүүлчийн тулаан болсон монголчуудын нэгдэл энд батдсан гэдгийг одоо тэмдэглэсэн нэг ганц дурсгалын хөшөөж байхгүй л байгаа юм л да. Хятад бол түүх газар чулуу жавтан дээр жавчиж дурсгал үлдээнэ гэдэг бүр тийм том чиг үед. Тэгээд тэр дотор л борчин чулуу илүү сайн 10,000 жил болоход өсгөн танигдж байдаг гэсэн. Манай ч гэсэн ийм жишээ байна. Цогтхон тайжийн дуутын хараад чулуун дээр бичсэн бичиг бол одоо ямар ч уулчин ямар ч эрдэнэтэд тийг аваачаад үзүүлээд бүгд шагширдгийг штэ. Энэ чулууга яаж ингэж сайн сонгосон байна. Энэ өвөрмөс дуутай чулуун дээр. Тэгээ энэ өчигдөр өчтөрхөн битсэн юм шиг ийм сайхан тод энэ бичгийг илэдэхгүй. Монголчууд энэ түүхөө соёлыг энэ шиг хайрлж байсан болоосоо энэ төр тэгж ярьдгийг штэ. Монгол улсад хамгийн олон татагддаг нэр Баян гэсэн нэр байд юм. Нилээн дэлгэрэнгүй нэрний тоонд бас Тахилт гэсэн нэр бараг аймаг болгон тахилддаг. Их нууруудын хотгорыг дагаа явахаар тэр өөч гэдэг нэртэй газар маш олон байна. Гадна талын ингээд харах юм бол ингээд улаан, шаргал, ногоо янз бүрийн шавран ийм явран тогтцтой, арзгар варзгар ийм одоо шаврлаг тогтцтой тийм газарт л дандаа өөч гэж нэр өгсөн байна. Өөч манган, өөшийн хоолой, өөшийн говь дандаа өөш. Тэгэхээр сэр гэдэг газар ямар газрыг нэрлэж ийсэн бэхээр ингээд олон чулуунууд нь ингээд одоо сэр шиг налсан иймэрхүү хэлбэртэй газруудыг бүгдийг сэр. Тэгэхээр тэр дотор бол тийм таамаглаж орсон хүн болгон өгчихсөн юм бол харагдахгүй заавал газрын гадаргын гадаад тогтцыг яах нь нэрэндээ хэрэгжилж ийсэн байна. За уг нь бол Монголд хар нэртэй газар хамгийн олон байсан байхгүй юу? Өвөл цас баг ундаг одоо хар ингэр хавар эрт цас хандардаг газрууд бол бүгдээр л хар нүүр, хар толгой, хар ингэр, хар гуй, хар хөндлөн, хар хавирга гэмтэргээд ийм нэртэй байсан. За энэ нь бол малчтын хувьд бол жаргалын орн байхгүй юу?
За нуус төвчүүд газар усны нэр бол энэ үед бас нэлээд өөрчлөгдсөн. За бид нэр одоо Монголын нуус төвчөнд олонтой дурддагдсан хар зүрхний хөхнөөрийн ирэг дээр ирээд байна. За энэ домгоор бол бүртөө үжин Тэмүүжин хоёр өөлийн ихэд эндээс ус зөөж ирсэн гэдэг домогтой. Энэ хой талд нь бол хар зүрхний хөхнөөр байна. Монголын нуус төвчөнд дурддагдсан. За сүүлд нөгөө шарын шашин их хүчтэй дэлгэрэх үедээ хар нэртэй уулуудыг бөөгийн өнг гээд нэрийн их сольсон. Тэгээд энэ хар зүрх уулыг баян зүрх уул болгосон. Хар сүүл уулыг өлжит гэд нэрлэлсэн. Нуус төвчний дурддагддаг газар усны нэрийн бараг 50% нь одоо сүүлдээ өөрчлөгдсөн. За ингэж өөрчлөхдөө нэгдүгээрт бол шууд төвд нэр өгдөг. Үгүй бол үндсэн нэрийн өөрчлөөд бэлэгдлийн нэр, буян, жаргалан, өгөөмөр гэх мэтээр нэрлэдэг. Тэгэхээр Бурхан Алдан хуул бол 100 орчим түүхийн дурсгалд бичигт нэр нь дурддагдсан байна. Тэгжээж ЮНЕСКОд яах нь вэ? Одоо соёлын үед бүртгэж шүү дээ. Хэрвээ монголчууд Бурхан Алдан хуулийнхаа нэрийг солиол байсан бол яах нь вэ? Энэ дэлхийд бүртгэгдэхгүй байх жишээ дээ. Орчин үеийн техник технологи хэвшсэнтэй холбоотойгоор одоо гар утасны сүлжээ барьдаг толгоогоор моби толгой, скай толгой гэж нэрлэх. Одоо аймгийн төв дээр чинь машинтаа зочд ирэхтэр хүлээж нөгөөхдөж явдаг, гаргаж өгтөр гаргадаг нэг аймгийн хажууд нэг овоотой газар байна шүү дээ. Баруун нэг аймаг тэр жижиг толгой дээр зочдоо өгтөж явдаг, тэрийг согтуу толгой гэж нэрлэлсэн байгаа шүү. Энэ газар нутгийн нэр биш байна уу, хооч байна надад чинь. Сүүлийн үед болсон нэр байна гэж хасчихсан юм л да. 42-оос 44 он Монгол улсын энэ 100 мянган маштай автозургийг тэр үеийн зөвлөлт толгойд улсын цэргийн генералын одоо Жанжин Шатав ирж хийсэн байдгийг. Тэгээд тэр хийсэн улсууд Орос хүмүүс байж л дээ. Тэгээд Монгол хүмүүсээс газрын нэрийг асуув штэ. Тэгэхээр Монгол хүн нэрийг хэлнэ. Орос хүн нөгөөхийг дуудлага бичнэ штэ. Тэр Баян хонгорын Баян говь сум, Баян лиг сум хоёрын урд руу байдаг 50-ийн тал гэж сайхан тал байдгийг. Тэр талын баруун үзүүрт нэг худаг байсан. Тэр худгийг юу гэж нэрлсэн бэхээр ёдлын худаг гэж бичсэн. Ёдл. Тэгээ яг хуу газрынхаа зургаар явсаар байгаад нөгөө ёдлын худаг дараа ирсэн. Тэмээчин айл байсан. Тэгээд за танаа энэ худгийг юу гэж нэрлэдэг юм бэ гэсэн чинь ойдлын худаг гэдэг юм аа гэж. Ойдл. Тэгэхээр монгол хүн яах нь ойдлын худаг гэдэг хэлээд өгөхөр нөгөө Орос газрын зурагчин чинь ёдлын худаг гэж бичээд авчихгүй да. Монгол нэрийг гадаадад одоо галиглэх тухай тусгай заавар боловсруулж зөвлөлт бодвол болон бусад зочид орнуудтай ерөөсө хамтарч хилцүүлж ийсэн. Энэ болгоны чинь авч үзээж ЮНЕСКОгийн одоо шийдвэр тогтоол байт юм байна. Газрын нэрийг өөр хэлээр галиглаж болохгүй, гадаад хэлэн дээр орчуулж болохгүй гэдэг манай улсын хуульч гэсэн яг нь энийг бас тэмдэглэсэн байт юм байна. 360 мянган нэр аваад 200 хэдэн мянган нэрээр зураг хийсэн баха. 2003 онд улсын их хурлаар түүнийг бол батлуулсан. За энэ 213 мянган нэрийн их хурлын 42 дахь тогтоол байгаа. Энэ одоо 213 мянган нэрийг улсын хэмжээнд мөрдөх, ном тохимол, сурах хүчиг төрийн байгууллагууд бол энэ нэрийг бол одоо заавал мөрдөх ёстой гэсэн энэ засгийн газрын тогтоол гарсан байгаа. Миний ээж надад чи бол Баян голын шон тонгор гэзэх газар төрсөн юм шүү гэж хэлж өгсөн. Би нутагтаа очиод тэр газрыг хайхаар зэрэг тэр газар надад олдохгүй. Аз болж миний нагац эгж амьд байсан. Тэр хүн надад очиж бийжлэн зааж юм. Чиний төрсөн бууцын гэж. Тэгэхээр тэр яасан бөхөр тэр шонт гэдэг үг нь алга болсон. Баян голын шон тонгор гэжсэн шонт гэдэг үг байхгүй болчоор Баян голын хонхор гिचхэр зэрэг би тэр газрыг мэдхгүй үзээгүй юм чинь хүмүүс надад хэлж өгч чадахгүй болох жишээтэй. Тэгээ манай байгууллагт хандаад би тэр сумын тэр хүн байна. Тэгээ энэ газрын зургийг өгөөч. Дээр нэмээд энэ дээр тэмдэглэгдсэн газар усны нэрийг өгөөч гэ манай байгууллагаас аваа явсан. Нийтдээ 1200-аад нэртэй сумынхаа газрын зургийг аваа явсан. Жил хагасын дараа бүх сумынхаа хүмүүстэй уулзаад, иргэдтэй уулзаад газар усныхаа нэрийг нэгднэггүй тэмдэглээд 2500-аар газар усны нэр шинээр олж тэмдэглээд, зурган дээр тэмдэглээд, тэгээ бүх хүмүүсийн ургийн бичгийг тэн дээр хөтлүүлээд тийм ажил хийгээд ингээ айгүй гоё зузаан ном болгоод ингээ ирсэн. Тэгэхээр энэ зургийг ашиглаад манай нутгийн улсууд бол тэр төрсөн газар байна уу, булаг усаа байна уу,
нутгаа бол яах нь олж ашиглах ийм л ачаал бүтэлтэй. Ингэж л бодож одоо нутгийнхандаа энэ зургийг гээж өгч ном болгож хүртээс учиртай. Тэгээ манай нутгийнхан энийг хэрэглээд баяжуулаад хойш нь авч яваад энийг бас сэргээж ягаасаа гэд бид одоо нутгийнхандаа хүсэж байгаа. За газар усны нэрийг үнэн зөвөөр нь авч явах, үнэн зөвөөр нь тэмдэглэх, үнэн зөвөөр нь хэрэглэх, үнэн зөвөөр нь бичиж одоо ингээ үе уламжил дамжуулан хадгалах нь бол Монгол улсын иргэн бүхний өөрийнх нь үүргээ. Тийм учраас энэ бидний зохион байгуулж хийх гэж байгаа газар усны нэрийн бүртгэлийн энэ ажилд манай Монгол улсын иргэд бүгд идэвхтэй оролцооч гэж нэгдүгээрт хүсмээр байна. Улсын маань нийслэлийн хаягийн зураг маш гадаад төвхтэй болсон. Хоёр байшин барьцаад нэг хотхон гэл гадаадаар нэрлэлчээл энэ бол ер нь нэг зохистой биш. Энийг бол нэг дэглэж зогсоох нь ус зүйтэй байгаа. Энднэр бол газрын зураг дээр бичигдэхээр зэрэг энэ газрын зураг Монгол улсын нийслэлийн газрын зураг юм уу? Одоо аль улсынх вэ гэдг нь гадаадын иргэн манай Монгол улсын иргэд хүртэл одоо эргэлцэхээр ийм хэмжээнд бол хүрчээд байна. Зүгээр сонирхож үзэх хүн бол Улаанбаатар хотын нутгийн хэсгийн нэрний тэр зураг үзэхэд их гоё зураг байдэн шүү дээ. Улаанбаатарын чинь энэ л одоо бүхэл газар ус Сүхбаатарын талбай байгаа газар ч гэдэм үү ямар л газар байна бүгд нэртэй. Хуучин нэртэй. Тэр нэрнүүдийг харахад бол их сонин сайхан нэрнүүдтэй. Тэр нэрнүүдээр нь одоо зарим гудамж зарим юу нэрийг тэр хуучин газар нутгийнх нь нэрээр нэрлсэн болохоор л юм байгаа юм. Жишээлбэл одоо энэ тасхны овоо гэж ярьдаг шүү дээ бид нэр. Жинхэнэ тасхны овоо ч нь бол нэлээд цаана байгаа юм. Улаанбаатарчуудын тасхны овоо гэдээс одоо зам яваад сэтэлчлээ дээ. Тэр чин зааны өв шүү гэсэн нэртэй газар юм байлээ дээ. Тэгэхээр энэ өөрчлөлтөд юу гэхээр зэрэг бид нар газар нутгаа мартчихээн, түүхээ мартчихээн, удам өгсөгаа мартчихээн, төрсөн газараа мартчихээн. Тэгээ цаашлуул их орон сэтгэлгээгээ ингээд олон юмтай холбоотой болоод байгаа байхгүй. За үүн дээр бол энэ газрын маргаантай асуудлууд хүртэл энэ газар зүйн нэрээр одоо шийдэгдэх ийм асуудлууд бас мэрсэр гардаг болсон. Засгийн газрын 2013 оны 280 дугаар тогтоолоор батлагдсан гудамж зам талбай үйл хөдлөлийн төрөнгийг хаягжуулах журмыг хэрэгжүүлснээс хойш бол энэ газар зүйн нэрийн хэрэглээ бол илүү өссөө. За үүнтэй холбоотойгоор тус газраас газар зүйн нэрийн баталгаажсан газар зүйн нэрээр бол лавлгаа бол сүүлийн үед бас өгдөг болж байна. Улсын гээдэ зураг зүйн газраас бөөгнүүлж эмгтгсэн газар нутгийн нэрийг батлуулахад 2003 онд улсын их хурлаар батлуулсан. Тэгэхдээ тэр заалтанд баталсан зүйлүүдийг баталсны дараагаар эцэст нь үүрэг даалгавар болгон цаашид 4 жил тутамд одоо газар нутгийн нэрийг тодсон тогтоож байх үүрэг өгөгдсөн байдаг. Тийм учраас энэ ажлыг бол бид нар 19-өөс 20 онд багтааж хийхээр одоо засгийн газрын мөрөг хөтөлбөрт орсон байгаа. Гэхдээ зэрэг одоо бид нар бол газар зүйн нэрийн үндэсний зөвлөл гэдгийг засгийн газрын дэргэд байгуулах юм бодолтой байгаа. Энийг бол одоо засгийн газрын хурлаар оруулж батлуулахаар үндсэндээ бэлэн болсон байна. Газар зүйн нэрийг тодотхон тогтоож бүртгэлжүүлэх ажил өргөн цар хүрээг хамарсан. Цаг хугацаа шаардах учраас аймаг нийслэл, сум дүүргийн засаг дарга нар болон бусад холбогдох байгууллагуудтай хамтран ажиллахаар зорьж байна. Энэхүү ажил нь дан ганц газар зохион байгуулалт, геодез зураг зүйн газрын хийх ажил бус бодлогоор төр засагч анхааралтай авч дэмжлэг үзүүлэх хэрэгтэй байна. Үүнээс гадна газар нутгаа сайн мэддэг орон нутгийн иргэдийн оролцооч энд чухал. Та бид бүгдээрээ газар усныхаа нэрийг мэдж үнэн зөвөөр хадгалан авч үлдэх нь бүх соёлоо хойч үедээ үлдээх бас нэгэн боломж юм. Тиймээс Монгол улсын иргэн бүр газар зүйн нэрийг тодотхон тогтоож бүртгэлжүүлэх ажилд идэвхтэй оролцоцгооё. Газар зохион байгуулалт, геодез, зураг зүйн газар